Гэрээ галалгаатай зуухаар халаадаг өрх бүрт зориулсан хэрэглээний шинэ дэвшил. Сайжруулсан шахмал турш. Үнэр гарахгүй, утаагүй, оройн нэгээр өглөө нь бараг цогтой байна лээ. А өвлийн гэрээ дулаалаад бүрээс туургаа бариад хаяа юмаа мандсан, тийм ээ. Түг хийцээ айл бол энийгээ л ерөнхийдөө тонгочоод өгч. Сайхан гарч байна. Энэ таван хантай гэрт бол одоо 3 литр савар бол өглөөд нэг хийгээд оройд нэг хийхэд бол сайхан л болж байна. Эрчийн сайн байна. Эрчийн сайхан тулах. Түүхийн нүүрсийг голлоход бол одоо ингээд онгойлгоод нүүрс хийхэд бол нүүрс үнэртдэг. А энд бол ямар ч үнэр байхгүй. Өглөө хийчихэнгүүт бол гайгүй юм өргөлж зуухтай оролцолтой байхгүй амар юм байна л даа. Маш сайхан хэмнэлттэй санагдсан шүү дээ. Жоохон хийчихэл дулаанаа маш их сайхан барьж байна. Ажиллагаа багатай байна. Ер нь үнэр бага байх юм байна, төлсөө жаахан хэмнэх юм байна, дулаанаа хадгалах юм байна. Миний анзаарснаар ийм гурван одоо ашиг бол байна гэж бодож байна. Өрх бүр дулаан байг.